амдууд чуулж байна. Ардчилсан залуучуудын холбооны 20 жилийн ойн амдууд үндэсний чуулган 2019 оны 11-р сарын 24-нд Улаанбаатар хотноо болох гэж байна. Хөгжлийн бодлого дутагдж буй шийдэл гарцыг хамтдаа хэрэгжүүлж, улс төрийн орчин дахь залуучуудын бодиттой оролцооны тухай ажил хэрэгч хэрэгцүүлгүүд өрнө. Үнд цүл сорилт. Үний эрх эрх чөлөөнд тулгарч буй сорилт бэрхшээлийг хамтдаа тулах хүч залуусын бодит оролцооноос эхлэн. Танд ардчилсан хувьсгалын 30 жилийн ой, ардчилсан залуучуудын холбоо байгуулагдсаны 20 жилийн ой мэнд дэвшүүлэг.